Жил гарны өмнө хажуу өрөө түрээслэхээр болоод тэгсэн байрны эзэнтэйгээ уулзах гал ирж байсан чинь байрны эзэн нэ охин байж идэв. Хөр залуу нь хоргоогоол би чи ийм энд эсэхгүй болохоор таас гэл аваа ичиж байгаа юм чи. Мань яах вэ, аймар юм болохоор энэ охин лаг харагдчихгүй юу? Тэгэл байрандаа орсон хүн чинь гэр орноо цэвэрлээл өмсгөлжингийнхээ ажлыг хийгээл байж байсан чинь нэг гага гараад ирдیں۔ Өмнө би ийм гага харж байгаагүй байхгүй юу? Тэгэл сэжиг хүрээл байж байсан чинь найтагаа нас. Тэгсэн чинь байрны эзэн охин ороод ирэхэд нь мань яах вэ? Нөгөөх нь үнэлсэн харагдчихгүй юу? За ингээл гэрээсээ хөөгдөөд эхэлсэн дээ. Үнэндээ би тэгээгүй шүү. Ер нь бол олон удаа л буруу ойлгогдсон юм. Тэгээ гэрээсээ хөөгдсөн чи ямар ойлог байх вэ? Орцондоо гуниглаа сууж байсан чинь самбуу гарч ирээ нам өдөө наагаад идэв. Самбуу анхнаасаа л ийм зэвүүн бач байсан. Би ч яа зүгээр ах вэ? Самбуудаа шангийн зөндөө л өгсөн. Ингээл бид хоёрын нөхөрлөл эхэлсэн юм даа. Ямар тааж бид хоёр үй зайгүй найзууд болсон. Нээрээ мань хоёр чинь хоёр охиноо нугдаалах гал аялалд авч явсан чинь самбуу тараг тараагаад л яваал исэн юм. Өө, энэ нь реклам байсан юм билээ. Тэ манай энэ жил бүтлэхвээ. Үнсэн дээр унаал нүр амаа хөөдөөл. Ингээл аялал дууссан да. За тэгэл нэг хэд хоногийн дараа нөгөө аялаасаа нүүж исэн чинь байрны эзэн охин найз залуутай байж таардیں۔ Манай энэ яах вэ, нөгөө крашладаг барьдаг гэл бөө юм болоол. За тэр чи яах вэ? Тэгээ тэр өдрөөс хойш мань чинь нөгөө жил болж байна. Одоо бол жинхэнэ өөрийнхөөрөө гоё амьдарч байгаа. Эхэлсэн үү? Аа, эхэлсэн биш. За. За сайн уу манайхаа, Учрал байна. За Учрал нь ингээд байртаа болоод нэг жилийн ой болж байна. Нэг жилийн ой дээр болохоор гэрээ танилцуулъя гээд. За энэ манай том өрөө байна. За энэ болохоор миний мод байна. За ийшээ болохоор миний өрөө байна. За ийшээ явъя. Яа, king size ортой. Би энд одоо ганцаараа унтдаг. Хэзээ нэгэн цагт би хостой болно гэж би бас бодож байгаа. За энэ хэсэг маань болохоор миний хоол идэх хэсэг байна. За энэ хэсэгт болохоор миний гал тогоо. За гал тогоог бол үзүүлээд яах юм. Энд би аймар дуртай. Энэ ярдаа. Йоо, энэ хэсэг бүр үнэр материал материал үнэхээр гоё. За одоо энэ болохоор манай үүдний хэсэг байна. Би бол аймар цэвэрч байдаг. Энийг хар даа. Би ингээл угаагаал угаагаал угаагаал. За энэ болохоор манай 0 байна. За 0 маань нэг иймэрхүү. За 0-доо би бол маш их цагийг өнгөрөөдөг. Энэ бол манай шкаф байна. Би шкаф ингээд цав цагаанаар хийлгэсэн. За баярын мэнд найз минь. За энэ болохоор манай самбуу байна. Самбуу хай гэрээ. Хай, бичлэг юм. Бичлэг хай гэж. Хай. Энэ юу юм? Энэ юу бичсэн юм? Азаар. За нэг учрал нэг иймэрхүү амьдарч байна. Манай байр нэг иймэрхүү. Хөөй хөөй хөөй. Чаашаа. Гутлаа. Гутлаа тайлаач. Айлд орчиж. Дахиад чаашаа. Аа. Эгнүүлээ тавиарай. Самбуу. За би их цэвэрхэн амьдардаг шүү, самбуу. За ингээд дараагийн влог хүртэл түр баяртай. Ой самбуу. Чи зүгээр тайван идчихээч тэ тэхүү. Ямар ямар дуугарч идтiin. За уучлаарай. Чи одоо айлд орж ирчээд энэ минийгээ өлгөчөөч дээ. За яах вэ? Яах вэ? Яах вэ? Самбуу наад бүүдэн доош суучихсан байна. За урагшилч. Өө энэ юу вэ? Аа? Энэ юу вэ самбуу? Ой, юу вэ? Самбуу чи бол ёо ямар амар энэ минийгээ наад руу хийжээч дээ. Өө энэ юу вэ? Өө чи энэ будаа асгачихсан байж тээ самбуу. А будаага. Тэр шүү. Өө наа чи миний өв зойсог. Үгүй. Үгүй. Доошоо суу. Чи одоо хэнийгээ дагуулад ирсэн юм бэ? Самбуу. Уучлаарай. Энэ Учрал ахынх мөн үү? Хөөе, энэ Учрал ахынх мөн үү? Хэн бэ самбуу? Яагаад хаалга? Яасан юм? Нөгөө аав танай гэрийг зааж өгсөн. Ямар аав? Манай аав. За үгүй чинь хөөр юм залгаадах. Тэг тэг шүү. Байна уу? Байна байна. За сайн уу минийхөө? Миний хүүгийн хичээл ном сайн уу? Үгүй би сайн сайн. Танилцъя. Самбуу. Намайг Хулан. Хөөрхөн нэртэй юм аа. Чи нээрээ бильярд тоглодог уу? Үгүй яасан? Би нүү бильярд ажилладаг байхгүй. Хай босс гэдэг. Чи дандаа очиад үнэгүй тоглож болно шүү зээ. Зүгээрээ баярлалаа. За ашгүй ашгүй. Хөөе минийхөө аав нэг ярих яриа байна. Энд юу болоод байгаа юм бэ? Нөгөө Сандаг ах нь байна. Сандаг аа. Хэлээ гаргач. Наа хэлээрээ намайг чи мангах ёстой аа. Наа хэлээ гаргах. Хэлээ чи санджид байгаа шээ. Наа тооч. Миний хөө. Хой мангар Сандаг. Чи боль хой. Миний хөө боль. Наа нэг мангар юм чи надаар яах гээд байгаа юм? Өө юу гэнэ хүмүүс ойлгомж. За минийхөө энэ Сандаг ах нь сонсч шүү хөөе. Аль. Хөө байна уу чи юу гэдэг юм чи? Үгүй гү дүү нөгөө мангар том Сандаг ах шүү л гээл. Тэ минийхөө мангар том Сандаг ах гэж шүү дээ. Мангар том гоё гэж байгаа юм. Гоё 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 гоё. Нэг ярих юм байна. Аа? За дүү чинь нэг ингэж байна. Нэг дотуур байрандаа октод моктод дээрлэхүүлээд өндөр хоргоогоод болохгүй. Байрнаасаа хөгжжээ. Тэгээд танайд нэг долоохон онуулах санаа байна. Ах нь нэг мал зал төллүүлчихэд очих юм. Минийхөө Сандаг ахдаа нэг дэгэж тус хүрэхгүй юу дөө. Тэр хүүхэд нь хэцүү байна гэнэ. Хой чи дугаараач. Тэгээ тэг. За гэж. За гэж. За минийхөө. За минийхөө тэгээд нэг тус хүргээрэй ахдаа. Хичээл номоо сайн хийгээрэй. За. Энэ минь жоон цэвэрхэн идчихэж. Тэг хэрэгтэй юм гарвал хэлэхгүй юу? За. Түрүүний танай найз чинь тантай хамт амьдардаг юм уу? Үгүй ээ, гү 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 гү. Манай хажуу талын хувцсанд амьдардаг۔ Үгүй чи тэрээр яагаад байр майрнаас хөөгдчихдөг юм бэ? Би ч яг хасагдаагүй л дээ. Үгүй тэгээд яасан юм? Тэр нөгөө Манай өрөөний охидууд бүгдээрээ нийлж намайг дээрлэхэд байсан байхгүй юу? Тэгээд ямар ч аргагүй байдалд ороод өрөөнөөсөө гарахаар болсон юм. Юу, би өдөр болгон хоолоо хийгээд аяга тавгаа угаагаад байгаа болохоор та битгий санаа зовоорой за. My God. Нээрээ угаалгын өрөөний түгжээ эдэрсэн юм билээ шүү дээ. Түгжээ бол засагдана. И засагдах болов. Зүгээрээ зүгээр та санаа зоволтгүй. Би харанхуйд усанд орж чаднаа. Та маргааш янзалчаарай за. Өө. Харанхуй шөнөөр хаагуур дэмий тэнээд ирж байгаа юм бэ чи? Хүн онтоолохч тайван амгалан алдагдуулаад. Хүн нэг сэрэхээр унтаж чаддаггүйг мэддэг үсттэй чи. Өөр нэг хар амиа бодсон хөгийн шаар шүү. Яа, лай лай. Сайхан амраарай эмээ. Учирлын тонлоо шүү за. Мань таны тонлоо шүү за. Түлхүүрээ мартчих ажил дээр. Хай манайхаан, за шөнийн мэнд. Манайд нэг хөөхтэй юм болсон. Манай нэг охин дүү усанд орж байгаад нүцгэн байхыг самбуу харсан гэнэ. За бүгдээрээ тийшээ явцгаая. Явъя. Надтай хамт байгаарай. За тайван тайван. Ах нь цоожин сольчин за. Юу хийгээд байгаа юм? Vlог vlог vlog. Ах нь vlog хийдэн штэ. За хай гэрээ хай. Йоо, тэгээд юундаа хүн бичээд байгаа юм? Чи үхсэндээ над руу орилоод байгаа юм. Би чамайг яатсан нүцгэн байхыг чи харсан юм уу? Аа? Та яасан муухай? Яасан яасан би яасан? Би таныг намайг загнасан гэж аавд хэлнэ заа юу? Хэлээч. За манайхаан аавдаа хэл. Үгүй манай тэгж болохгүй. Байна уу миний охин? Байна уу? За миний охин. Ахыгаа ах нь самбуу гэрт орвол гамлын гуйж гамлын. Байна уу? Байна уу? Байна уу миний охин? Байна уу? За уучлаарай, уучлаарай. За хамт байсан баярлалаа манайх. Одоо сайхан шүү. Юм анда. Энэ буруу мэдэхгүй. Үгүй үгүй буруу. Ой, самбуу. Залуу сайхан уугаад сайхан дуулах ёстой байхгүй да. Би энэ байранд амьдраад 2 жил болж. Манай байр сайхан шүү. Тийм аа? Манай байр шиш. Ой андаа. Энэ тэр мантайгаа унтахын байгаа. Сайхан дэвэргээд унтахаар таардаг байхгүй. Ганцаараа хүний сэтгэл нь эвгүй болохоор тэр шэнтийгээр нь салгасан бүр их ганцаарддаг байхгүй даа. Хөөе. Болох чинь дугуй бай да. Ой, мань мөнгөтэй. За харъя мөнгө гаргаад үзүүлч. Одоо ч байхгүй л юм л да. Хөөе. Би бүр нэг юм хэлчих юм. Мөнгө байхгүй. Нөө гуйлгач. Хөөе, гуйлгач манайхаас зайл. Хөөе самбуу. Наашир. Заалаа би амарй. Монгол аа. За яаж чинь зүгээр үү? Яг тийм гэлүүч. Үгүй наа нүүр ам чинь зүгээр үү? Гаднаасаа зүгээр. Толгой жоох өвдөд. Ямар хэмэр охин бэ те. Тэгтээ гоё. Юу гоё гэж? Үгүй хөөрхөн. Би угаасаа аргагүй чи нөгөөдөх нь харсан юм чи. Яана найз минь хөлдлөө. Чи нэр бүтэлгүй юм аа. Одоо яах вэ? Үгүй яах юу байх вэ? Ямар эмээг чинь сэрээлтэн шүү дээ. Нөгөөдөг чинь унтахаар би чамайг чааз чи зөө. Тэгээ миний хажуугаар орж ич унт. Аа, гуйлгач. Наашаа ам бамт яа. Ганц түлхүүрээ хаячихсан биш үү болоод байгаа юм бэ? Тэгээ би яаж мэдх юм бэ? Энэ андтайгаа хамт тэнд нэг байж байхгүй юу? Анд ч гэж. Хурдлаарай утас унтрах гээд шүү. Яг хүртлээ. Тэвэрлээ шүү андаа. Йоо, тэвэр ямар халуун юм бэ? Намайг шатаалаа. Йоо, хайрс хайрс чи ямар гоё зөөж болсон. Хөрчний бомжиж том болсон юм шиг байна. Чи учрал биш үү тий? Байна уу baby ирчлээ. За. Хаана? Хаана гоё? Ямар удаан ирдیں۔ Хаана гоё бэ? Магадгүй ирсэн юм. Чи. Чи яагаад энийг байгаа юм? Хайр яаж байгаа? Энэ чинь манай байрны эзэн ах байхгүй да. Яа. Маас минь чи хэн бэ ой? Аа? Өө. Энэ манай найз залуу. Чи яах гэж байгаа? Чи яах гэж байгаа? Энд надтай хамт амьдрах гэж ирсэн юм аа. Өө яасан гэж чи ой ой Намайг хамгаалт юм байгаа зү. Хэнээс вэ? Хэнээс? Самбуухаас. Самбуу чи писта. Чи мó аалз минь. Ой манай гэрт хүн орж ирдэггүй хөөе. Хүн орж ирдэггүй заяа ой. Ой. Чи манайхаас зайл. Йоо. Хоёулаа зайл. Алга бол. Хөөй хөөй хөөй. Хөөй. Байна андаа. Юу? Нэг муу жижиг юм байна. Миний найзыг унтуулчих чам. Одоо очлоо. Хайраа. Би өлсөөд байна. Чи дэлгүүр гарч ир. Юу авах вэ? Чи дэлгүүртээ оронгуутаа хайр руугаа видео кол хийчих. За. За. Байна уу? Хүш чи ирж гин үү? Нөөд чинь дэлгүүр рүү гарчлаа. Өө тийм үү. Би орцны чинь үүдэнд бараг ирсэн шүү дээ. Чи гараад ирээ. Ок. Самбуу ой. Самбуу чи намайг бариарай. Чи намайг барихгүй би тэр шүү. Би хүн алчих шүү. Тайван. Өдөр ирж байна. Энэ үү те? Ой. Чи юу? Тийм та юу сонирх. Тийм би юм. Чи намайг мэдэх үү? А? Чи юм яадаг гинэ? Чи юм хөөе. Би чамайг басаа чинь дэвсчихгүй юм газрыг мэддэг минь. Алан шүү мэдүү. Хөөе, Самбуу, Самбуу. Чи ямар аймаар түрэмгий юм бэ андаа. Иш болж. За чи ийм үг мэдэх үү? Нэг дэлхийд хоёр нар байхгүй. Нэг гэрт хоёр эр байхгүй гэж чи ойлгож байна уу? Ойлгохгүй. Нээ запах бүр наа өдөөд ах юм аа. За би аятайхан хэлье. Одоо манай гэрээс зайл. Үгүй. Йоо. Дагаа яв. Дагаа яв. Жавхаа гэсэн те. За ахын дөө, би чамтай ивээр ярьсан шүү. Өөртөө гомдоорой. Юм уу? Ах нь бол зорж хараагүй шүү. Би санамсаргүй л харсан шүү ахын дүү. Уучлаарай. Найздаа гомдоорой. За. Сайн уу би? Одоо орлоо. За. Менежерийг гиндүүч зөгтэй. Яах вэ? Яах вэ? Миний бүр хаацаад мань зуурчих уу? Тэглэрчих юм уу? Тайван. Юу ч гэсэн оръё л доо. За Самбуу, чи зугтаа, чи зугтсан шүү. Зугтахгүй оръё. За. Баян. Хаана? Хаана нэ мө тэр гацаа? Хаана? Хаана? Өө чи гараад ир дээ. Юу вэ? Юундаа орилоод байгаа юм? Ахыг бол уучлаарай. Танай хүн өөрөө хэлсэн шүү. Тэр их хөөрхөн. Бүр тэрийг би зурж барах юм. Өө чи наа найзынхаа өрөөнд нуугдаад ирэхгүй гараад ир дээ. Гараад ир. Та ч бол юунд орилж хашгирч байгаа юм? Яасан? Яасан? Чи ахыгаа яаж байгаа гиндүүлээд? Йой, та одоо яагаад байгаа юм бэ? Эрүүл юм уу, согтуу юм уу? Би чамтай юм ярихгүй. Чи зүгээр яв. Хөөе. Чи одоо дууссан. Үхсэн за юу. Самбуу. 50. Хэдэн минут унтмаар энд хэлээч. Болж удах байхаа. Энэ гэрч би гомдолгүй гэж хэлээд. Тэгээ хэлээч би сонсчээ. За гомдолгүй. Сонссон уу? Сонссон биз? Андаа. Сэрээрэй. Зүгээр үү? Зүгээр шүү дээ. Сайхан унтсанаа да. За нэг харагдаа. Мань нэрээ цохиж чадаагүй юм. Чи юунд цохих? Гар далайч амжаагүй шүү дээ андаа. Бултаж чадаагүй юу? Тийм байхгүй. Чи намайг мэдээгүй байхад цохичдог байсан шүү дээ. Яг тийм болсон шүү дээ. Үүлийн үр хаалга андуурдаг гэж үнэн байгаа үстэй. Аймар цохисон шүү дээ. За амаа мэдээрээ самбуугаар. Яа. Яа. Дандаа хүн мэдээгүй байхад цохичдог байгаа. Хойш юу гаръя. Хаачих гээд юм. Мань нэг юм үзээдэх. Чи миний хажууд байж байгаарай за. За гар. Гарья гар цаашаа. Үүшээ юу хийж байгаа юм? Тоглоол. Тэ за оръё арай. Ой жахаа. Ганц ус соличих уу? Ганцхан байгаас нь? Чи зайлаач. За уучлаарай. Яха одоо больчих л доо. Яах вэ зүгээр эрчүүдийн дунд хоёр үг солих гээд байхгүй. Тэглээ ч гэсэндээ. За цээр орж гайгүй л үст тий. Ийшлэх үү? Аа яах юм бэ тэхүү? Ийшлэх үү? За тэгье тэгье. Самбуу, ойрхон байгаарай. Ой, Самбуу андаа. Дэлгүүр орч юм уу? Больчих за. Одоо хойлоо энд халцрах уу? А? Яах тийм юм шүү. Биш. Самбуу, ойрхон байж байгаарай. За. Тавиа чи малаа яагаад тэврээд байгаа юм бэ? Тэш тэш тэш. Гарсан уу? Гарсан юм уу? А? Яаж байна? Зүгээр. Тавраад байгаа юм дөө. Зүгээр чи. Наашаа чи юм уу? Fly me to the moon, let me play among the stars. Let me see what spring is like on Jupiter and Mars. Not the world, hold my hand. In other words, baby, kiss me. Fill my heart with Манай хүн нөгөө хоёр чинь бие биенийгээ аллаа. Хэзээ надаа гоё байна. Харах уу? Чи үнийг аваад Мөргөцөн. Манайхас гэж авч. За зөв баяртай манайхаа. За, хэв хагалгууч. Рууч. Хүсэж аваа. Чи яг яагаад зодуулах вэ? Шалихгүй. Дандаа жижигхэн юмнаас бол зоддог шүү дээ. Би ер нь энэ хулангийн гарын шүс бол дуусчих дөө. Яана. Анх удаа зодож байгаа нь энэ биш юм уу? Үгүй шүү дээ, өдөр болгон шүү дээ. Пүү, ямар зовлонтой амьдрал вэ? Салаач ээ, салаач. Энэ Монголын охидууд ямар модонд авирцан байгаа ш. Халахын охидууд нөгөө юу гэдэг билээ хад мад гэдэг үстэй. Даан ч аймаар хайртай л дээ. Айгүй л наа чи өөрөөсөө болж байгаа. Шөнө орой унтахдаа зүгээр байх чичирч мичирч байгаа зодуулж байгаа тий. Йоо за 2 жил болчлоо. Би ч гэсэн бас гоё мөн барьмаар шүү дээ гоё мөн. Мөн барьж үзээгүй юм уу? Жавка. Та хоёр нөгөө юу яаж үзээгүй юм уу? Тэр нэг та одоо намайг дандаа газар унтаж байгааг харахгүй юм биш. Үгүй, тэгээд би нөгөө хааяа өсөл нэг гуйж ганц манц л өмсдөг шүү дээ. Яана Самбуу ямар амар өрөвдөлтэй юм бэ? Энэ ч бараг найз залуу биш юм шүү. Үгүй, харин би бүр юу юм бэ? Ах нараа. Би тэгээд эр биш ганц удаа тусалж чадахгүй чи. Ганц удаа тусалж байгаа. Йоо. Эндээс нөгөө Амар өрөвдөж байгаа. Харин ёо толгой эргээд Самбуу. За ха. Уучлаарай, дахиж зохихгүй. Үнэн юм. Яг үнэнгээсээ уучлахгүй. Гуйж байна. За самаанд яах? Чи тэр нүд мүдийг хараач тээ. Айгүй тийм өрөвдөлтэй байгаа үстэй. Туслая за юу. Баярлалаа хаа. Баярлалаа. За баярлалаа. Та хоёр түрүүлэн явж үзье. Найз нь ажлаа харчаад тэгээ араас нь тавьж. За. За хурдлаарай. Амжилт, амжилт. Зоггүй дээ. Ахаа утсаа авдаггүй. Та нэг залгаад үзээч. За би нэг залгая. Яхаар утсаа авдаггүй юм? Утсаа чи. Байна уу? Байна. За миний та хаана вэ? Гадуур явж байна, яасан? Аа. Өө чи юм идсэн үү? Өлсөж гин үү? Дуугарч үхлээ. Өнөөдөр юу ч идсэнгүй. Тэгээ штэ. Манай Жавканд хоол моол хийгээ дахиад махиад шараад алж штэ. Наадахаа хөөж явуулаач. Аа? Үгүй би хөөгөө явуулна штэ. За чи зүгээр хүрээд ирээ. За. За. Юу гэж? Ер нь л гэж юм. Баярлаж яваарай. Баярлалаа, баярлалаа. Бүх түн ширээгээ заслаа шүү. Ха. Өө. Энэ ширээ гэхдээ арай жоохон тийм жулуу. Яасан юм? Уг нь энэ болзооны ширээн дээр чи вайн байдаг шүү дээ. Вайн уу? Тий. Чи нэг асаагч хийсэн юм уу? Тийм, гоё романтик нөхөж мөрдүүлчихсэн. Үгүй. Энийг хасаа. Вайн тавил архичин гэж боддог байхгүй юу? Монла. Арай биш юм шүү. Жавка. Чи ер нь гэртээ болзож исэн үү? Үгүй. Тэгээ штэ. Тэгэхээр чи яаж мэдх юм? Насан туршлага. Гэтэл ийм ширээг ч юу ах вэ яхаа. Тийм үстэй. Чи надад итгэхгүй юм уу? Итгэж байна л. За боли. За хаа итгэж штэ. Тоглосон юм а зүгээр. Аа, тийм байл үт. Хөөхөн, хөөхөн. За угс одоо Хулан ирж байгаа юм чинь чи ширээгээ засчих. За. Хулан орж ирээл хойлоо зөрж гараал. Аа. Хулан хоолоо идэж ангууд зөрж ороод чи бэлгээ гаргаал тас. Бут. Гай тэ. Гал гал. За. Тэгвэл би хоолоо тавирлаа шүү. Салганаа чамайг. Байна уу? Байна байна. Чи яач вэ? Оо яг гэр лүү орж байна. Ходоод тоглолцоод яг өлсөж өглөө. Гэрт орч юм чи тэгээд яваад оръё за юу. За чахаа тэр гадаа шүү гараад ир. Ок ок. Ок. За. Аа, сайн уу? Хөш. Чи миний хоолыг идчихэж байгаа юм уу? Энэ үү? Харин гэнэтийн биш. Миний хоол хаана вэ? Би яг энэ ширээнд бүгдийг нэгц тавьж дээр гарсан би. Миний хоол хаана вэ? Самбуу чи ямар мэдрэмжгүй юм болоо. Хоёр зуун хоогаа ирсэн. Ямар тэнэг мал вэ? Харин би бэлдсэн байхгүй. Чи юм уу яаж байгаа та? Аа? Яаж байгаа юм бэ? Одоо тэр яах юм? Уучлаарай. На уучлаарай өөрөө ид заа юу? Ямар их сэтгэл гаргалаа. Та мэдж байгаа үсттэй. Нэг арга бодож олооч тэгээд. Өөр юм бодох. Яг болох ч байгаа чи. Найз байсан бол зогсчих юмсан яа. Хай манайхаа, шөнийн мэнд. Ойрд ер нь хулан уурлаад би влогоо хийж чадсангүй. Өнөөдөр би хулан найрч хоолнд өрнө. Хоолнд өрье. Хулаа. Хулаа. Яах гээд байгаа юм бэ? Гараад ирээ, ах нь хоол авч өгье. Үгүй бүү. Би өөрөө босоод хоолоо хийгээд идчихнэ. Чи хорхоны шөлөөр зуусан гурилтай өвчүүтэй цөв идэхгүй юм уу? Яа, сүүтэй цайтай. Тосон шаргалдаал, гурилаа хийгээл, араас нь өвчүүгээ идээл. Гоё шүү. Надад л гоё. Йоо, лайзан юм бэ? Чи хоол идэхгүй юм уу? Би зөвхөн хорхогны шөлөөр зуурсан гурилтай өвчүүтэй цөвийг л идэнэ шүү. Уучлаарай манайхаа. Дараа нь уулзъя. Bye. За, өвчүүтэй цөв нэгийг авчи. Уучлаарай, өнөөдөр манай өвчүүтэй цөв гарахгүй байгаа. Эдний бусад хоол нь гоё шүү дээ. Өөр хоол захиалж юм. Тэгвэл энийг бас энийг энэтэй. Тэгээд энэтэй авч. Чи ийм аймар өлссөн байсан. Би бүр сүүлийн 3 хоног юу ч идээгүй. Дэглэм бариад байсан байхгүй юу? Одоо дахиж дэглэм мэглэм барихгүй өлсөж үхэх юм байна. Сайхан иддэг юм байна уу? Сайн. Юу юм? Энэ сүү. Баярлалаа. Мм. Мм, гоё юм байна. Гоё гоё. Сайхан орой байна. Ингээл 100 болчлаа шүү дээ. Харин тийм ээ. Тэр нүд ирэмхийн зур 100 болж байна тий. Аа. Хүй, та нээрээ энэ зун юу их юм? Би энэ зун уу? Аа. Би энэ зун өстө монголоор аймар аялна. Эх орноор гол ус нуур цөрөм жалгадаа буцсан. Найр наадам хорхог боодог. Play time араб фестивал тайга фестивал гэж би бүгдэнгийг дуусгана. Хүй, намайг аваад явчаач. А чи лайл эмэгтэй хүн бол эрэгтэй хүнд бол гайл болдог. Тэрний оронд хүрз аваа явчихна. Яахаараа би гай болдیں۔ Үгүй яах вэ? Тэнд нөгөө баахан эрэгтэй хүмүүс явна шүү дээ. Аа. Тэгвэл би олон эрэгтэй хүмүүстэй угаасаа явахгүй. Тий, тэрэн дээр. Нээрээ чи яагаад ийм аймар ууртай юм? За мэдэхгүй. Ер нь тэгэхдээ нэг ийм үг байдаг штэ. Ууртай эмэгтэй хүн гэж байхгүй. Уурыг хүргэдэг эрэгтэй хүн л гэж байдаг۔ Тэглээ ч би буруу юм хийгээгүй хүн рүү уурладаггүй штэ. Аа, бас нээрээ тийм тий. Аа. Тэгэхдээ л нэг тийм огцом хийн борон хийдтэй. Энэ гэхдээ манай удмынх юм шиг билээ. Манай аав чинь нэг тийм сүр сар хийсэн аймар огцом ууртай штэ. Би тэрийг дуурайсан юм шиг билээ. Тэгэл зүгээр ээж байгаа гэнэт аймар уур хүрээд явчихдаг байхгүй. Аа, чи яг аав шиг ижилхэн уян алдсан нохой шиг ууршихаас та шааж гэх юм биш үү? Сонсоод исэн чи түрүүнээс хойш юу гээд байгаа юм бэ? Аа? Яа. Яасан бэ? Нүд рүү юм оруулчлаа. Ээ, яана би нээрээ өмнө нь бүтэлгүй штэ. Энэ миний ардаа. Аль нааш. Яана. Хоолноос болоогүй. Тэр хоол моол бол ерөөс ямар ч хамаагүй. Дотроо өөр юм бодоод яваад байсан. Тэрүүгээр шалтаглаад чамаас салах гэсэн бохгүй юу? Би бүгдийг мэдэж байна. Уншдаг бохгүй би. Нээрээ. Хөөе. Хөөе. Тэр хараа. Хэлээ өстэй би чамайг хоолноос болоогүй гэж. Би яг уншаад ирсэн юм аа. Энэ хоёрыг би бүр мэдээд байсан бохгүй юу? Чаас. Аймар ууз. Тийм байлаа. Үгүй бэ. Сал сал сал. Би ч хүн зөндөө л хайрладаг байсан л. Юу хайр вэ? Хайр гэж байхгүй түрүү хараа үдтэй. Ямар Монголын охидод модонд авирсан биш. Болохгүй л ахтайгаа хоёр их мэдөө. За ил бас тоглооч. Ой. Миний хоёр нэг юм хэлчих юм. Оо, хүчээсэн мó гуйлгчаа. Миний чинь мэдсэн бол өөр шаадаг байж лээ. Хайр юм, хайр юм, хайр юм. Сал сал. Хүсэл татсан хавар болдгоо. Хөөе. Чи нээрээ жавк хэлсэн. Чавхаа юу? Тий. Цаадах чинь сайхан сэтгэлтэй сайн залуу штэ. Би угаасаа хүний гоё сайханд нь биш. Тийм сэтгэлд нь болдог юм шиг үлээ. Тэрнээс ч том том ярьсан худлаа залуучууд зөндөө л. Ээ тэг бүгдээрээ худ штэ худ. Өө тэгвэл тэгээ уучлах болохгүй юм уу? Бид Хоёр нэг сүртэй муудалцаагүй. Хосууд нэгэндээ тунжил гэдэг шүү дээ. Өө, тэгвэл цаа чинь бүр миний амьдрал зүүжлээ. Одоо би яах юм? Одоо би яах юм гээл бөөн юм болчихлоо шүү дээ. Тийм үү? Тийм. Ер нь явж гунигийн далайгаа уучлана. Тэрэн дээр хаа одоо миний төв. Тэгээ тэ? Тэгээ. Цаанаас чи ирж байна. Одоо шууд хэлье сал за юу. Түрүүлж хэлье чи шууд хаях ёстой. Лайл шүү дээ. Шууд хэлье. Бас ойлаа. Юу? Хараа. Хоёулаа салъя. Хөшээ. Юу яриад байгаа? Юу гэсэн бэ? Хоёулаа салъя. Ойлгож байна уу? Ой, тэнхи. Хөөе. Чи нээрээ яриад байгаа юм уу? Би чамтай ерөөсөө тоглоогүй байна. Хоёулаа салъя. Бай, блок ойлгож байна уу? Намайг уучлаарай. Чи үнэхээр тэнэг амьтан. Ой, хөөе, хулаа, хөөе. Ой, хөөе, чи яагаад байгаа юм бэ? Чи тэнэг юм уу? Хөөе. Чи миний найз охиныг надаас булаагаа үсттэй. Чи одоо юу яриад байгаа юм? Би чамайг харсан шүү заа юу. Би ч гэсэн харсан шүү за юу. Болио, тайвшир. Битгий дэвэргээд. Үгүй чи зүгээр сонсч. Сонсомооргүй байна. Сонсч. Сонсохгүй. Чамайг уучлах гэсэн. Нээрээ юм уу? Чамтай нээрээ юу ч ярих вэ? Бай блок. Яа, тэнэг юм аа. Тэнэг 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 мал. Тэнэгээ. Ямар түрэмгий юм бэ чи? Яасан омогтой юм? Шууд босоод салыг сарныг гайл орилоол. Та сал гэж юу гэдэг юм? Хэн? Та? Би юу? Тийм. Би чамайг салыг сарни гэж хэлэж ерөөсөө тийм дуугараагүй. Залуу хүмүүс байна аятайхан учраа тайлбарлаж байгаад аль болох салахгүй байгаарай гэж ах чинь салыг хэлчих юм. Одоо тэг яах юм бэ? Сэтгэлээ засаад ганц юм уу? Ой, тэгэл л. Тэгэл гэж байхгүй чи бид хоёрт намайг бэлэнчил өдгөө хүртэл хайж явснаар шохоорсоор хэдэн жил эмэл мэдрэмж хүссэн юм шиг сонин шүү орхон жил хамаг юм гарсан сэтгэл хортойгоо мөн Яасан бэ? Зүгээр юм дөө. Зүгээрээ. Чи орой хөрсөн. За. Сэтгэлээ сууж уух уу? Би ууж үзээгүй шүү дээ. Тийм яах вэ? Ууг нэг татчихвал дотор цэлмээл явчихна. Ганц татах юм уу? Нээрээ би тэр муугаас ийм үг сонсох охин мөн байх аа. Үгүй байхгүй юу? Зүгээрээ зүгээр зүгээр. Цаашаасаа гадна зуугийн халуун шиг толгойгоор гадна шаагаал мэлцэж байгаа юм. Тэр мэр одоо надад хамаагүй. Би тийм ч хайртай байгаагүй. Гэхдээ штэ тэ яхаа. Ингээ мэдсэн бол би өөрөө салъя гэж хэлэх байсан. За одоо юу юм уу те? Чи хайртай хүнээсээ салсан хэцүү юм уу? Аа, хайртай хүн чинь чамайг салъя гэж өрсүүлж хэлэх нь хэцүү юм уу л гэдгээ зүгээр надад хэлчих үү? Би тэрийг л ойлгоё. Салъя гэдэг үгийг би л түрүүлж хэлнэ. Аа. Ха одоо л ойлгоод шүү дээ. За одоо хамрын хоолой унтъя хүү. Одоо унтъя. Хөөе. Жирла. Хоёулаа бааш яах вэ? Аа? Бааш яая. За, Хулдаа ороорой. Ороорой миний доор ороорой. За, за, ороорой миний доор. Ороорой. Аа, ороорой, ороорой. Байна уу? Хөөе. Чи намайг энэ зогсоол дээрээс ирж авбал ав. Тэгвэл яг би чамайг уучлаа. Яа холно уу? За манай энд унтаж байна, битгий залгаад. Чи одоо юу гээд байгаа юм бэ? Намайг жавхаатай яриулаад хаа. Миний утас унтрах гээд байна. Аа? За зайлаа далайн эрэг минь. Яа. Би явчих л та тү. Явна гэнэ. Тий. Чи намайг шүнжин зотлоо шүү дээ явуулч л та. Гуйж. Явна гэсэн үү? Тэг тэг. Нээрээ юу? Яа. Баярлалаа. Учирлаа. Намайг үлдээж явна гэнэ. юм байдаггүй юм аа найзуудаа. За авдаггүй. Яаж юм бол? Мэдэхгүй. Чи ер нь юм санаж гин үү? Гү? Гү. Хоёул ер нь яаж танилцсан юм? Мэдэхгүй. Та бичлэг хийгээл байсан л даа. Бичлэгээ? Тэгэхээр чи нөгөө Хулангийн оюутны байрных найз юм уу? Харин тий. Та болохоор Хулангийн ах юм шүү дээ. Хулан чамайг дуудсан юм уу? Гүү. Хулантай ч санаандгүй л таарчихсан юм л даа. Аа? Санаандгүй юу? Самбуу анда. Самбуу манайгаа хүлээгээрэй. Оо, самбуу. Э, самбуу анда. Оо, оо. Хөөе. Намайг гэр лүү оруулаад өгчих үү? Лифтэнд суухаар толгой өргөөд байна. Чи миний зүгээр зайлаа мó жаврын. Хаалга уу? Хул ирж байгаа юм болов уу? Өчөдөө. Юу гээ нанаа зогсоод байгаа орооч. За. Чи зайл. Анда чамайг зайл гэнэ. Бүгд би зайлж дээ. Наа за уучлаарай уучлаарай. Чи Хулантай ярьсан маа гэртээ ирсэнгүй шүү дээ. Та Чи зайлаа өө. Сайн хулан. Үгүй анда сайн хулан. Оо болж за болж. Санаа зовох. Жоох байж чадах манай Хулан тэгье. Оо, Улаа миний найз. Миний найзыг дээгүүр хайгаад боо юм болж. Хоёулаа гэрт орно. Найзыгаа татцаач. Ой, Хулаа найзын жам дэмэлья. Ой, Хулаа. Оо, та нар бүгдээрээ зайлцаа. Чамайг. Байхгүй найз чинь бүгд баярлаад шоудаад гүүрээд гарсан шүү дээ. Намайг бааранд үлдээж явна гэнэ. Хөөе, учирлаа. Гараад ир дээ. Юу вэ? Байхгүй юм. Чамайг байхгүй найз чинь бүгд баярлаад шоудаад гүүрээд гарсан шүү дээ. Аа? Хайцсан юм бол. Юу? Хаачаад ирж байгаа. Би хайгаад. Бэби яах гэж байгаа? Fly me to the moon, let me play among the stars. Зүгээр хоёроо. Яаж юм? Самсгаанууд намайг байхгүй баярлана гэнэ. Бүгдийг чаалаа. Fill my heart with song, let me sing forevermore. You are all I long for, all I want. За сайн уу манайхаа, шөнийн мэнд влог хийгээгүй их удсан байна. Учир нь нэг иймэрхүү л байдалтай байж байна даа. Ирж байна. Хаашаа. За манайхаа товчхон яриад. Манай аавын найз охин манай 7 хоногийн өмнө ирж амьдарсан. Тэгсэн чинь одоо нэг иймэрхүү байдалтай учирланд амьдарч байна даа. Хар шөнөөр харах бидэнд алло цом нэг үг хэлээд тэ. Тий. Намайг анх дурлуулахдаа энэ бүцгүй ийм байгаагүй. Ёстой хөөрхөн охин байсан. Харин тий. Тэгээ манай найз охин бол анх ер нь маш зөөлөн охин байсан. Тэгээд одоо бол арай л биш байна нэр. За тэгээ дараа нь уулзацгаая. Тэр баяртай. Аа? Яасан бэ? Зүгээр үү? Яач вэ? Аа? Үглээ ахаа. Үглээ. Толгой эргээд. За на таац хөмөрчлөө. Үгүй аль тааз нь? Яа на таазаа барь. Үгүй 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 элээрээд шүү дээ. Ой ой сэрээч. Аль тийш бос. Тийш бос. Яана яана. Чи нэр 3 хоног уучих юм аа. Аймар уух юм. Тийм үү. Мә шингэрийн нөх. Ханы аяга шүлээ хийдэг зэ идчих. Тэгээ бас нэг пиа босч тэг уучихгүй. Оо ийшээ болов. Йоо. За босоод ир. Ямар аймар юм бэ? Йоо. Яаж юм? Дажгүй. Одоо л дотор онгойж байна. Үгүй. На чат чи яаж юм гэсэн. Чавхай бид хоёр бүр салчиж. Тийм үү. Цаа чинь бүү шидэж үү? Гэхдээ чи бас арай дэндүүлдэг байсан юм аа. Аргагүй. Ер нь гэхдээ Чавхай бид хоёрын салах цаг хугацааны л асуудал байсан шүү дээ. Байна уу? Тийм ээ. Аа. Байрны багш уу? Нээрээ багшаа. За. Тэгээ. Би одоо яваад очъё. Аха. За баярлалаа багшаа. Ёстой их баярлалаа. За. Яасан? Би оюутны байр руугаа буцаад орохоор болчихлоо. Үгүй тийм үү? Өө, яах вэ тэгвэл ах нь одоо яах вэ? Чи энэ хоол ундаа идчихээч. За цаадуул чи юу гэж байна? Манай байрны багш ярьж байна. Би нөгөө дахиж ийм алдаа гаргахгүй намайг буцаагаад байранд аваач гээд өргөдөл өгсөн байсан байхгүй юу? Аха. Тэгсэн чинь тэрийг хүлээгээд авчиж. Тэгэл би буцаад байрандаа орохоор болчихлоо шүү дээ. Цаадуул чи тоглож байгаа юм биш үү байх нь дөө? Нээрээ тоглож байгаа юм болов уу? Ер нь дахиж залгатал нь эндээ хүлээж авах уу? Яах юм бэ? Очсон дээр штэ. Өргөдлөө буцаачвал яах юм? За бас тийм ээ. Наадах авчих юм. Би бүр танд төвөг удаад байна даа гээд санаа зовоод байсан байхгүй юу? Үгүй санаа зовохдоггүй шүү дээ. За. Та чам хөрөөдөх үү? Тэгэх юм уу? Тэгээ л та. За тэгээ. За энэ манай байр. Аа. 3 4 5. Таван давхар юм биш үү тий? Аа, гоё барьжээ. Харин тийм байгаа биз. Тийм ээ. Ах нь гэлс оруулаад хөө. Дүү нь өөрөө орч дөө. За. За тэгээ хэрэгтэй юм гарвал ах руугаа залгаж байхгүй юу? За дүү нь танд зөндөө их баярласан шүү ахаа. Зүгээрээ. За, яри. Хэрэгтэй юм гарвал над руу залгаарай. Яри. За баяртай. Хэзээ туслахад бэлэн шүү ахаа. За яри. За. За манайхаан Хулан би оюутны байранд нь хүргээд өчлөө. Одоо би гэр лүүгээ орох чинь, гэр лүүгээ орох гэж байгаа мэдрэмжээ би та бүгдтэй хуваалцъя, ямар гоё юм бэ? Миний хаалга. За бүгдээрээ орцгооё. Гэр лүүгээ оръё. Ямар гоё юм бэ? Одоо би гутаа барина. Одоо манай гэрт хэн ч байхгүй, та нар сонсож чинь. Хүн байна уу? Хүн байна уу? Хүн байна уу? Байхгүй, байхгүй, байхгүй. Ямар гоё юм бэ? Хулан ахын даахар гэртээ ганцаараа байна гоё байна. Энэ миний өв зооны хэсэг. Харин энэ миний king size ор. Одоо бүгдээрээ шумбацгаая. Хүү. Хүү. Ва. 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 Я. Я. Йоо. Тэгээс гэж байхгүй чи бид хоёрт намайг бэлэнчил өдгөө хүртэл хайж явсаар шохоорсоор хэдэн жил ийм л мэдрэмж хүссэн юм шиг сонин биш үү орхон жил хамаг юм нь гарсан сэтгэл хортойгоо мөн ижил чи яг намайг тоохгүй юм шиг хүн хой чи яг үгүй дан зурагтай ном одоо би яг яаж чамайг өөрийн болгох вэ одоо би яг сонирхолд нь нийцэх вэ. Хайрыг жишээ нь хөгжим гэвэл удасгүй бол дуугарах билүү. Хөгжмөндөө утас хийвэл аялах чиг өглөх болов. Араас өрөх нодон чихний хажууд урсах өгсүү. Аль эсвэл хөгжимхэндээ яаж тоглогдох нь чухал уу? Дуурайсан зүрх минь дуу бас дугийнхэн чиний тухай. Бүгдэнтэй мөрийцээ хамаагүй чиний төлөө дайн тулаанд. Тархисан сав шиг сэтгэл тавьж өгсөн чиний итгэл. Даанч намайг л гээгүй шалаар нүдэн хэн биш хайр. Гомдох гээгүй юу ч болоогүй ёолох гээгүй. Дандаа сайхан нэгэн муу талуудаа харуулаагүй. Чамайг чамайг хэзээ өөрийгөө хайсан. Сайн уу? За сайн уу? Хулан байгаа юм уу? Аа, цаадах чинь ойрхон гарсан шүү дээ. Уг нь удахгүй ороод ирнэ дээ. Та суугаа хүлээж байгаа юм уу? За тийм. За, суу суу. Юу нөгөө учирлахаа? Аа. Нөгөө дээрийн явдал харин Аа. Тэр яах вэ? Ямар янз бүрийн болсон биш. Би харин жоохон санаа зовоод болдгоо. Зүгээрээ санаа зоволтгүй. Харин За. Сайн сайхан яваарай. Хулан ирчих тахаа. За за. За баяртай. Тэр Тэгээс гэж байхгүй чи бид хоёрт намайг гэлэнчил өдгөө хүртэл хайж явсаар шохоорсоор хэдэн жил ийм л мэдрэмж хүссэн юм шиг сонин биш үү орхон жил хамаг юм нь гарсан сэтгэл хортойгоо мөн ижил чи яг намайг тоохгүй юм шиг хүн ой чи яг үгүй дан зурагтай ном одоо би яг яаж чамайг өөрийн болгох вэ одоо би яг часран хулдан нийцэх вэ. Хайрыг жишээ нь хөгжим гэвэл удасгүй бол дуугарах билүү. Хөгжмөндөө утас хийвэл аялах чиг өглөх болов. Араас өрөх нодон чихний хажууд урсах өгсүү. Аль эсвэл хөгжимхэндээ яаж тоглогдох нь чухал Дуурайсан зүрх минь дуу бас дугийнхэн чиний тухай. Бүгдэнтэй мөрийцээ хамаагүй чиний төлөө дайн тулаанд. Тархисан сав шиг сэтгэл тавьж өгсөн чиний итгэл. Даанч намайг л гээгүй шалаар нэг алин биш чамайг гомдох гээгүй юу ч болоогүй ёолох гээгүй. Дандаа сайхан нэг нь муу талуудаа харуулаагүй. Чамайг чамайг хэлэхсээр өөрийгөө хайсан хүн. Гомдлуудаа нуугаад нуугаад хэлэх үгсээ залгисан юм.